За, энэ удаагийн дугаар Тэлмэнэ бид хоёр Улаанбаатараас Хонконг руу нисээд, Хонконгоос Бангкок, Бангкокоос Хуахин явсан аялын бичлэг байгаа. Ингээд тавтай морилцгоо. Хонконг airport дотор Zara байд юм байна. Тэс Тэлмэнэ Zara орж ирсэн байна. Эрэгтэйд нь юу ч байхгүй юм байна. Эмэгтэйчүүдийг харч Тэлмэнэ палаж үзчих сайн байж. Эргээд харчаач ганц. Энэ хатдаг гоё хямдсан байна. Над тийм зөх. Яа, наач мөн зүвч гараа алах юм шүү дээ. Чи дотор нь цагаан цан зүсэн шүү. Аа, за. Хамаагүй. Яа, энэ уцаар таны юм шиг нараад. Зэрэг бүрчгэн. 70 мянга. Very cheap. За. За. Гоё юу? Үгүй, авах юм байлаа. Охины хоол идэх гэж байгаа юм л тээ. Аа, охины хоол идэх гэж байна. Зүглээ охины. Би нэг promotion-гийн хоол авсан чинь Hello Kitty-тэй юм McDonald's авсан гэх тэр нэг шал чадахгүй гэж загд шоолоод. За, тэр нь болохоор bubble tea авсан байна. Би зэрэг хоолойтой, тэр нь Big Mac, тэгээ apple pie-тай, би ингээд hash brown-тай cream махтай бургер бүх юм авсан. Тэгээ энэ хоёр ширхэг мөчтэй намайг зургийн аммыг авч байна. Тэр Hello Kitty-г нь авах гэсэн. За, ингээд нийлээд 60 мянган төгрөг болсон байна. Мак нь баг хамгийн хямдхан юм шиг байна. Сая нэг хоолны газруудыг харсан чинь 90 90 90 мэр гэдсэн. 90 мянган төгрөг гэсэн. Bubble өстой гоё. Сайн жоох гашуу. McDonald's-ийн bubble tea үзчих. Би авсан. Гоё юм. Вау. Цаана амар гоё. Гоё идэ. Гэхдээ гоё хатуу. Юм байна. Сайхан байна. Тэ. Төмс нь ямар гоё том. Ингэж ингэж хийх ёстой шүү дээ. Чинь доотлыг. Тэгс манай хавтгаар нэг гэж доотлыг явах юм тий. Химнэлт химнэлт. Энэ үхрийн махтай, дотроо сонгонтой, филетэй, тэгээ hash brown-тай. I think it's nice. Тэгээ соус нь garlic гэж байна тий. Тэр McDonald's-ийн төмсөн дуртай. Би тэр junk хийдэг. Ха? Тэг Big Mac, Big Mac авч. Энэ гоё юм байна. Sweet chili with onions. Аюу гоё. Бургер амсаж үз сольж үзсэн чинь Тэлмэнийгийнх минийх илүү гоё юм гэсэн тийм. Promotion айгуу гоё. Hash brown те. Тэгээд гоё халуун нугаатай байна те. Сонирхолтой гоё юм байна. Таны талч. Би нар тусаад ярваагаад байх шүү заяа. Ха? Усан ч бас ярвааж байна те. Энэ дахин яг зингер, KFC-ийн зингер дахин. За, сайхан уулзахаарай. Сайхан уулзахаарай. Сайхан уулзаарай. Баярлалаа. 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 За, онгоц маань 4 цагаас нисэх хэрэгтэй байсан. Тэгсэн чинь эхлээд 1 цагаар хойшлоод, тэгснээ онгоцон дотор орж суугаад 6 хүртэл суугаад одоо цаг 6:10 болж байна. Тэгээ 6:10-аас 6:40 болж, тэгээ 6:40-өөс дахиад 8 цагаас хүртэл хойшлоо гинэ. Тэгээд бид хоёр чинь цаашаа Бангкок дээр буучаа цаашаа өөр газар руу бас явах хэрэгтэй. Тэр нь бас таксигаар бас 2 цаг орчим явах хэрэгтэй газар байсан. Тэгээ бид хоёрын планыг бол нэлээд амар алдагдууллаа гэж бодож байна. Манай Тэлмэн ууртай байна. Түнтгэр эмгийн түмэн жадтай болцсон байж байна. Би уурлаагүй, би зүгээр дарж байна. Тэгээд хөрхи хүмүүс халуун оронд явах гэсэн чинь сая хөлдөө онгоцсон 2 цаг хөлдөө мах яаж байгаа юм шиг суулгачлаа. Харин тийм ээ, шээсээс өсөж гин бас халуун юм хуммаар юм тий. За, okay. Тэгээ бүгдээрээ ямар ч гэсэн Бангкок очих байх гэж бодож байна тий. Тийм ээ, очноо. Өнөө шиндээ очичноо. За, okay, түр баяцгаа. Би онгоцны буудал дуртай. Нислэг маань хойшлогдсон гэ нэг хүн 150 Хонконг доллар өгөөд тэрүүгээр хоол идээд байж гин. Энэ хоол нь нэг нь 158, нөгөөд нь 172. Тэдмэнийг хийж байгаа болохоор хар сар мэстэй. Минийх болохоор гахааны гиз гизсний мах гэх юм. Цорой мах. Бэлиг цорой гэх юм уу? Тэгээ хоёр гёзатай нэг ийм ice tea юм байна. Одоо гялс идээд явахгүй бол битээд 10 минут л тий 15 минут л амжуулна тий арай. Тий. Гоё рамен. Тий. Баярлаа. Яа тий юу вэ? Пони юм аш. Хөргөн байгаа шүү дээ. За, хүслэнгийн хамгийн анхны Таиланд пив Синха Long neck 110 гэж байна. Монголоор нэг 10 11 мянган болов. Хэлмэнэ болохоор coconut smoothie авсан. Coconut smoothie сүүн зармаг шиг. Сүүн зарим шиг амттай. 60 бат. 60 бат. 70 7000 төгрөг. 6000 7000. Одоо энэ ч сууж байгаа дээж авиртай орой хоол идэн тэгэл болоо. Одоо өөр онцон юм ихгүй юм шиг шүү дээ. За оройн хоолыг болохоор Tamarind Market гэдэг газар орсон байгаа. Энэ болохоор дөрөвдөхөөс бүтэнсэн өдрийн хооронд орой 5-аас 11 цаг харамжилдаг. Яг тэлмэнийг үзэж байгаа шиг энэ бүгднүүд дорож 40-өөс 50 ширхэг байсан баха. Тэгээд хоолныхын дундаж үнэ нь болохоор хамгийн багадаа 50 бат эсвэл 300 бат буюу 30 мянган төгрөгөөр загас зарж исэн. Ханы шорлог болохоор 10 мянган төгрөг байсан. Spring roll нь 8 мянган төгрөг, энэ бүтүүцтэй хоол нь 10 мянга, том юм нь 12 мянга. Seafood pancake нь 12,000 төгрөг байсан. Juice нь 6,500 байсан. Шивганы juice. Тэгээ саяны өндөгтэй бодон болохоор 5,000 төгрөг гэх зэрэг хоолууд байсан. Үнийн хувьд бол мэдээж Монголтой харьцуулахад хамаагүй хямдхан байсан. Хоолнуудын хувьд бол хоол бол маш амттай байсан. Тэгээ яг хоол мэддэг, сонирхдаг хүмүүс бол яг ийм street food үүдээр явбал олон төрлийн хоолыг янз бүрээр нь авсаж үзэх боломжтой газар юм шиг санагдсан шүү. Mango sticky rice идэж байна. Би бол анх удаа идсэн, тэлмэнээр хоёр дахь удаага идсэн гэж хэлсэн. Ямар шүү байсан битээр илэрхийлж байна. Хоёр тишээ данжганж байна. За хоол ээж дуусч яг хажууханд нь байдаг Сиката гэдэг маркет орсон. Энэ нь болохоор зөвхөн тав дахь сайн бүтэн сайнд ажилладаг бөгөөд тэгээ энэ өмнөх маркетыг бодвол дотор нь хувцас, арт, сувенир ерөнхийдөө илүү зардаг. Тэгээ хоол нь чүт чүт жоохон үнэтэй тийм газар байсан. Бид нар энэ газрыг болохоор хоолоо хийснийхаа дараа хальт тойроод тэгээ маргааш нь дахиж ирж тэлмэнэ бүтэн уухгүй бол нойр нөрөхгүй гэсэн учраас бид тэр харьсан байгаа шүү. За гэртээ ороод ирлээ. Outdoor Boys үзэж байна. Гэртээ гэрэ буудалта. За бүгд энийг хардаа. Жимс заяа. Шивга юу байгаа юм бол хараа энэ нөгөөх нь юу юм? Хоёр төрлийн шивга гинэ. Тэ энэ 39 бат чинь 4000 төгрөг. Энэ банан 3 ширхэг банан 4000 төгрөг. Ээж усан төрсөн. Сайн уу? Сайн уу? Миний одоо хөлөө бол амар өвчж. Тасарлаа хөлн. Ташаагаараа салж унлаа. Хөнгө мөнгө нэрээ өөр л харагдаад. Хонд. Ямар гоё банан аа. Гоё нөө. Айгуу гоё цэвэрлэг юм байна. Яг нөгөө бананы юм flavor-ны амт өгдөн шүү дээ. Яг бохимохонд байдаг. Нэг тийм яг амт нь амтагдчихээн. Тэгэхээр айгуу гоё гэсэн үг юм байна. Чихэр багтай юм шүү дээ. Усан амттай. Ус амттай гоё юм байна. Юмс нь үнэхээр хямдах юм аа. Тэ? Энэ бүр усан амттай. Аа тий. За энэ оранж хэд гэж ийсэн яриа? Гавь. Аа? Гавь. Энэ жоо үнэтэй оранж авсан байна. Мань дээр юм 6900. Энэ манго 2 ширхэг манго ингээд 4350 1 кг болсон юм байна. Мандарин болохоор 1 кг болоод 5300. Алим нь хэд байсан юм бол 29, 49. Жимсэл үнэхээр хямдах юм байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За ингээд дөнгөж бос чинь 12 цаг өнгөрсөн байна. Тэгээд буудлаа нэг хальт танилцуулж гэж бодлоо. Төлмөний том өрөөнд маань сууж байна. Дивантай, ингээд телевизтэй, цаана балконтой, дээрээ AC-тэй, энэ чи болохоор унтлахны өрөө. Цаана нэг жижигхэн софатай, шүүгээтэй. Хамгийн гоё юм нь хоёр өрөөндөө хоёр AC-тэй. 0 нь болохоор их хөрхэн жижигхэн, ингээд толтой, бүх юмудтай. Чи 0 нь тэг ингээд шүшүүртэй. За тэгээд тэг галтууцаа. Тий, тэг гал юу галтаагаатай. Тэг бүгдээрээ балкон руу нодож хараа. Хамгийн гоё юм нь балкон дээр байгаа л. За, балкон дээрээс юм байна амьдрал. Тэр цаашаа гайд харагдаж байгаа болов шууд далаа байгаа тэнцээ. Тэгээ доороо ингээд бассейнтэй. Тэгээд тэр доор ч хүмүүс жим хийж жим байгаа. Тэгээд ингээд гоё хүүхдүүдтэй энэ хайр болохоор ер нь хүүхдүүдтэй аюу хэрдэг гинэ. Битэрийн байгаа газар чи ер нь жоохон залуучууд биш хөгшчүүд хүүхдүүдтэйг амрах гэж ирдэг тайван газар юм гинэ. Одоо ингээд гарч өдрийн цайгаа унаа. За өдрийн мэнд. Өдрийн мэнд. За битэр далайн эрэг дээр байдаг хоолны газар очиж сууж байна. Энэ болохоор ямар Coffee хоол shop гэж бодсон чинь хоолны газар ресторан байсан тий. Энэ ямар нэртэй хоол юм? Pad See Ew гэдэг хоол. За Энэ болохоор нөгөө Pad Thai руу хэрнээ пүнтүүл нь бүдүү, гом нь бүдүү. тийм хоол юм. Тийм. Тэгээд pork-тай гасан услан. Би латте авсан. Тэлмний тэнцээ Би orange espresso авсан. Энэ айгүй гоё юм байна. Espresso, orange хоёр чинь нэг юм Монгол дээр өөр гараад идэв шүү дээ. Энэ болохоор юм pulpтай юм байна. Нөгөө orange нь юм бужгар бужгар юмтай. Тэгэхээр амар гоё амтагдсан юм байна. Энэ болохоор Thailand milk tea. аль аль нь гоё байсан тий? Маш гоё. Аха. Тэгээ энэ болохоор ингээд 70 бат, 70 бат, 90 бат. Ингээд 15 мянган төгрөг. Хүслэнгийнх болохоор 50 бат. 70. Татакамас. Татакимас. Нэр идэхгүй юу? Чид чид чид. Би чиний хасаад. Наа чи ямар гоё пүнт үзээ тий. Эдний яг жинхэнэ rice noodle байгаад байна тий. Яг гоё нэмхэн нэмхэн. Гоё байна. Rice noodle нь аюу гоё, пүндүс нь аюу гоё байна. Тэгээ нэг халуун нот биш нэг юу биш. Ер нь ингэдэм юм шиг хоолнуудаа аль болох аюу энгийн хийгээд тэгээ амтлагчуудын нөгөө ингээд эс сахартай sweet идмээр байна уу, эсвэл sour идмээр байна, эсвэл spicy идмээр байна уу гэдгээс хамааруулаад хүмүүс өөр өөр юм өгчтэй юм байна. Тэгээд ер нь нөхрөө та хүс хүснээр идэж болно гэсэн үг шүү. Таиландууд айгу ийм юм байна те. Англиар нэг мэдлгүй айгу бас юм үнсэрхэг дандаа савадика гэд юугаараа Таиландаараа сайн байна уу гэж. Энэ бас айхтар үнсэрхэг гин те. Мөхтэй жижигхэн корнтой. Роктой гоё. Хоол нь аюу гоё. Тийм ээ. Өчтөрний street food-ны юунаас баг гоё. Хамаагүй дээр. Хамаагүй дээр тий. За spicy noodle salad. Thank you so much. Гоё уншиж шүү. За энэ болохоор хүндлүүцтэй гахааны махтай салат тий. Салат тийм. Таиланд салат айгу олон янз байсан. Би тэгээ харж харж чад хамгийн идэж үзээгүйгээ авъя гэж бодоод Гахаатай авсан. хатаг авсан. Дандаа л дахиад юм иддэг болохоор. Тэгээ энэ болохоор дахианы махтай fried rice. Эдний энэ fried rice-ууд нь айгу царайлаг гоё санагдаад идэв. Энэ юутай юм бэ? Миний дургу нөгөө гэтээ идэж болохоор нөгөө юу вэ? Чунца. Чус. Celery юу? Celery. Чунцаатай. Тэгээд sour, sweet and sour юм байна. Энэ айгу гоё юм байна. Гоё нөө. За би болохоор дахианы махтай будаага амсч үзье. Тэдний хоол айгу гоё. Street food-ний хоол хамаагүй дээр шүү дээ тэр юм. Ями. Бүр халуун нууртай. Гэтэ яг гоё. Энэ болохоор халууг байна. Айгу зөөлөн амттай. Хурц амтгүй. Энийг бол ямар ч хүн идэхээр. Халуун нөө амар байна. За сайхан болцоорой. За сайхан боллоорой. Баярлалаа. One, two, three. Чэс гоё юм байвал идэрээ та. За. Дэлмэнэ энэ чи Токиод малгай авч. Can I see? Yeah. 180. Одоо харин ингэ наа чи 100 байгаа шүү дээ, тий 100 байгаа. Тэгээ дараагаас нь 15-ыг аваад 195 болчих. 185 болоод өгсөн. Okay. Энэс болохоор юу авлаа? Chinese chicken. Chinese chicken roll авлаа. Chinese roll гинэ. Дахаа махтай. Тин чи хийж байна одоо. Ногоо шарж бай. Ногоо нас айгу гоё юм аа. Манай иш тийч падтай явах гэж зогсож байгаа. За оройн мэнд, оройн мэнд, оройн мэнд. За өнөөдөр юу юу авснаа бүгдээрээ танилцуулцгаая. Дэлмэнэ болохоор айгу хүсэж исэн Half roasted chicken. Хагас charcoal chicken авлаа тий. Charcoal бас яг биш жоохон юм утцсан юм шиг амттай байна. А тийм ээ нөө. Хоёр соустай ирж байна. Уул нь айгүй гоё халуун ирсэн. Тэгээд хурцлөө. Хажуудаа юм sticky rice-тай. Sticky rice нь айгүй хөгжилтэй. Амт нь бол гоё байна. Тэгээ би та нарт идэж амсч үзүүлье. Энэ болохоор sweet chili sauce. Давс мас нь гоё таарсан. Зөөл амттай байна. Энэ болохоор За би идэ. эсэлэг vinegar-тай соус. Энэ нь айгүй гоё. Надад болохоор энэ хальсан таалагддаг. Хальсан гоё. Хальсан гоё. Хөгжин тоглож байна. Энэ sticky rice нь дугаатай юм аа. Тоглоом шиг. За дараагийнх нь болохоор бүгдээрээ юм юу авсан? Аа, хятад шүл авсан. Аа? Pork belly-тэй Тий, тий. pork belly-тэй шүл авсан. За, дотор нь юу юу байна вэ гэхээр дахааны мах байна, өндөг байна. Дахаа цус юм шиг байна тий. Тэг ингээд юутай. Наа, дахааны махтай. Энэ юу юм? Гомо. Ямар инээдтэй гоё юм бэ? Гоё гоё. Халуун ногоотой. Угаасаа халуун болохоор заавал халуун хоол идэх гээд яарад шаа. Халуун ногоотой. Энэ цусыг амсдаг. Ямар ч амтгүй юм шиг. Тийм болохоор шүлтэг байж ёстой. Тийм ээ. Pork belly. Гоё байна. Энэ шүлэг нь өстой гоё. Надад бас нэг таалагдаагүй. Аа. Надад гоё нь таалагдахгүй. За. Би энэ pork belly-г нь хуурах гэж бодсон байхгүй юу? Дангаараа ингээд төсөөлөөд аваад ирэх юм байх гэж бодсон. За дараагийнх нь pad thai. За халуун ногоо хийсэн бол. За. Нэг халуун шиг. Энэ юу тай дахианы махтай юм уу? Аа. Гоё шүү. Тийм байх. Халуун ногоотой. Халуун ногоотой. Би ч халуун ногоо хийсэн. Дараа нь ер нь өдөр ресторанд орж хоол идэх. Бас ингээд street food-ээр идэхээр хоол авчихсаар л эхний хоол нь хөрөө дараагийнх нь явсараа жоохон төвхтэй. Тэгэхээр дараагийн өдөр бид рестораны хоолоор уулзцгаая. Бид нар ингээд хоолоо идээд тэгээ хавар байж байгаа амарна. Тэ? Тий. Сайн болцгоо. Сайхан олдорой. Маа дэлгүүрээ пив авна гинэ. Гоё на пив авах гээд Гоё байна. хүчин хүчин тоглоод гоё. Happy. Yes. Пив нь гоё юм аа ингээд завгаа мадгаар. Харин. 100 юм байна. 1000 10,000 юм байна. Миний мах тий. Need milk? Oh, yes, a little. Thank you. Bye. Thank you. Thank you so much. สวัสดีครับ. Time. Инста донтуулдаг гэсэн шүү дээ. Амар яадаг. Донтуулдаг гэсэн шүү Тийм. дээ. Хэлээ шүү. Хэд хэд? Энийг авах гэж явсан байна. Хавгүй, хавгүй үгүй хавгүй. Маслтай, банантай, молокотой, нутеллатай. Аа муу. Юу нь гоё юм? Амар гоё халуун юм бананан зөөлөрчгөрөөс гоё. За баярлалаа гоё юм идсэнд. Нэрээ донтох юм байна. Сүүлд өгөөрэй. Энэ чинь бүр шоколадтай юм. Амар гоё. За, бид хоёр гадаа манай буудлын pool area ингээд гоё. Ямар ч гоё ногоо могоо юм байж бэ. Хүслийн тийшээ сэлгээд явсан. Би орох гэсэн чинь арай хүтэн байна. Амар хүтэн байна. Өнөөдөр бас нэлээд салхитай зэврүүн байна. Тэгээд би ер нь орохоо боллоо. Орчгоо гайгүй байна уу? Би даарч байна. Яг гайгүй нүү? Орохоор яг гайгүй нүү? Миний бичлэг хийгээд байгаа шүү дээ. Тий. Чамд бичээд байгаа шүү дээ. Лусын дагны сууж мууж байгаа. За баяртай. За бид тэр өнөөдөр залхуураад захиалгын хоол дуудсан байна. Тэгээ тэрийг орж авах гээд явж байна. Бидний байр тэр дээр байгаа. Бүгдээрээ лоббиг нь харуулъя. Манай буудлын лобби. Энэ хажуудаа юу нэг вэ? Mailbox байгаа. Хаац. За тэр анхны яа Таиландд анхныхаа хоол хүргэлтийн газраас хоол гэж ирсэн. Энэ болохоор 4.7 рейтингтэй газар байсан. 1000 гаруй хүмүүс гэдэг юм. Тэлмэнийг болохоор том ям гэдэг шиг экстра гэж авчихсан чинь мангар том уугтай. Минийх болохоор гахаа мах, шарсан гахаа мах. Гоё харагдаж байна шүү. Минийх болохоор дээрээ хоёр шиг өнтөгтэй будаатай винегртэй ийм хоол. За тэгээд амсъя. Pork нь гоё. Би өндөгнөөс чи идмээр байна. Аа. Мм. Хоол нь хоол нь надад гоё. Pork нь юу вэ? Бас бүр амар crispy биш. Өндөг нь ямар гоё амттай. Өндөг нь амар гоё. Өндөг нь аягүй гоё. Давсчаа юу гэдэг бүх юм таарах аягүй гоё. Мм. Pork нь ч гэсэн гоё юм. Гахаа махан болохоор юу вэ? Жохон юм хатуу юм байна тий. Soy sauce-тай. Мм. Vinegar-тэй юм байна. Будаа нь болохоор эзэн будаанаас хамгийн гоё болгоно. Яг л надтай адилхан. Жог хуурай. Нойрдон будаа биш. За бүгдээрээ миний шүлгийг авсан. Өө тэлмэн гэж seafood нь амар шиг Seafood-тэй шүл шүү дээ. юм шүү дээ. Жапмаргүй шин юм шиг идмэргүй Тийм шин. шүл идмэргүй юм. Тий. Нөгөө Өнөөдөр хоёр зөндөө seafood идэх болохоор би бол ингийн нөгөө хоёрыг солио. Том юм. Үгүй би их л уутаа. Нөгөө юу яасан юм? Өнөөдөр загсан чи энэ газар нь нөгөө англиар бичээг байсан юм. Тэгээ би Google Translate ашиглаж харсан. Тэгээд том юм байхаар авсан гэсэн чинь юу л гэсэн юм бэ? Seafood байсан юм. Seafood гэж болно бичээг үлдэх шиг байсан юм. Амар spicy. Тийм. Тэгвэл айгу чис чис хийсэн гоё spicy. Гоё мөөхтөн байна. Squid байна. Арай. Squid нь гоё. Мм. Дэлгэр мэлрэн гоё таарсан байна. Тэгээ энэ хоёр хоол нэлээ хоёулаа 350 гэдэг чинь 35 сая төгрөг болсон. Надад бол боломжийн сан. Baby octopus нь бас гоё болсон байна. Энэ нөгөө нэг хит болгоод ийм амар хатуу болгоо ичдэг шүү дээ. Ерөөсөө тэгээгүй аюу гоё. Зөөлөн дүү шүү. Аа. За би энэ shrimp чинь гоё идчих чаддгүй юм. Цэвэрлсэн shrimp байна. Ашгүй дээ. Би бас юм бүтэн дуртай. Shrimp нь гоё амттай юм шүү дээ. Надад л энэ хоол таалагдлаа. Миний авсан хоол. Миний авсан хоол 170, тэрнийх 190. Миний амар үнэтэй юм байна шүү дээ. Seafood тай болохоор үнэтэй юм тий. За сайн хоолцоогоорой. Баярлалаа. Баярлаа. За mall дотор орж ичж байгаа амрах гэж зогсоож байна. Ардаа энэ orange juice за энэ 330 мг. Хэдэн төгрөг гэж бодож байна? 3500. Цэвэр orange juice хамгийн чухал юм нь яг шахаал өгж байгаа. Тэгэхээр энэ бол fruit paradise. Жимсти ороо. Одоо. Битара. Гоё эсрэглэн юу хоёр нь эсрэглэн sweet хоёр нь яг гоё таарц аягүй гоё. Дотроо нөө жижиг жижиг божигооттой. Гоё гоц. За юу юу авсан яра? Энэ юу вэ? Thai milk tea. За Сахартай. сахарт энэ юу вэ? Энэ premium matcha frappuccino. Зэ хаа. Мэ Бараж ирсэн. нийлээд 150 болсон 15 мянган төгрөг болсон байна. Яаж юм юм байдаг вэ те? Монголд энийг л авахд 15 шүү дээ. Танд Йоо, уучлаа. Йоо, супер. sweet sour 75% сахартай. ямар их юм? 75% Маа. Энэ сахар багтай. Энэ яг чамд тохирох. Наа чи кофе гэсэн үг үү? Энэ матча. Матча юу гэдэг мөстэй заримхтай юм уу? Тий. Зарим үед юм уу? Сүртэй. Аа, зарим байхгүй сте. Байхгүй. Жохон мөстэй. За. Milk tea нэг айгүй гоё юм биш үү? Milk tea гоё яагаад тий. Би дуртай шүү дээ. Thai milk tea. Milk tea үнэхээр гоё юм байна. Wow, this is very very nice. Okay, let's go. Энэ ис нь гоё юм шүү дээ. Гоё. Заримхтай юм байна. Энд чи яриа их хүмүүс идэв шүү дээ. Тэр дээшээ байдаг бурхантай өшөөрөө орж үзэх гэж байна. Тэгээ энэ хүмүүсээ хүжээ тавиад тэгээ donation өгөөд энэ хүж мүж бүх юм хөдөлж авд юм байна бас. Тэгээ зул мол асаад юм шиг тийм юм байна. Бурхан хартай юм байна. Аа. Намайг зураг дараад. За тэгье. За ихтэй харуулъя бүгдээр илтгэмээ шалгуулъя. За нэг харчих тэгээд сэтгэлээ л. Жин би яг урагшаа харах хэрэгтэй юм байна. За. Болох уу? За хараарай. За зураг авах процесс ийм л байдаг шүү бит хоёрых. Яг чинь амар хурдан байгаа гэдэг. Хурдан байна, хурдан байна. Энэ юу юм бол гэдгийг одоохон дэлж мэдэхгүй л байна. Шатар даалуу тоглодог юм байна. Охтууд нь байна. Бид дөрөв одоо энэ ч Таиландын манай ээж авийн хэлснээр бол загасчдын гудамж, загасчдын тосгоноор алхаж байна. Манай ээж өөр л энэ бол хуучны энэ fisherman village бол устж үгүй болж байгаа. Энийг бол тэмцэх ёстой гэж хэлж байна. Тэ ээжээ? Ай хүмүүс ингээд шууд загсаа ингээд хатааж байна. Та сонсогдож байгаа бол энэ цахилгааны юм дуурж байгаа. Ээжээ бити яв. Чи явах нь шабах шабах чинь сонсогдохгүй юм байна. Яг гад алж натан чи. Сонгуул болж байна. Сонгуулийн сурчлагаа. Та хэд мө сонгуул өгөхөл энэ Таиланд гिचийн маань дэмжээрийн 5 дугаартай юм байна. Энд одоо яг нөгөө юунууд нь байна. Завнууд нь байна. Яг ингээд загсандаа яваад тэгээ ирдэг болтой. Өдөр айгуу гоё байт юм билээ. Орой болсон ч хүм мөнгө болч. Хэдэн цаг өчигд би бинийг өөч. Сүмийн атман Банжаам хөрхэн цэрэтэй. Цэрэл юм чи. Зайланаар зүгний гор болж. Хүн байхгүй үед ирчлээ. Хүнчгүй сарамгчинчгүй. Урд нэг таглаа зам гэж байна. Тий. За, Хуахин гэдэг газар ингэж харагдаж байна одоогор. Нэлээд юутай байна. Татай байна уу? За, буугаад одоо бүгдээрээ гоё хоол иднэ. Roast blue crab ногоо цэнхэр crab гэдэг байна. Scallop. Prawn, tiger prawn юм шиг байна. Squid байна, squid-үүд байна. Загас байна. За. Бүгдээр менюг нь хальт харъя. Garlic fried, Өслийн юу амаар. combo pan гэж байна. Дундаа гоё шийдлээд идэв шүү дээ. Тий. За, Ваа, би зураг авнаа. идцгээе. Hello. Амттай чамайг идэндээ. Амар хүн бэ. За, сайхан олцоорой. Итадакимас. Итадакимас. Энд шарсан байгаа сармис байна. Тийм ээ. Үнэтэнд урж үзье. Энд дүрхгүй идэх гоё. Аха. Энэ дүрхгүй гоё байна. Аа энэ доор тавьчих за. Загас ирсэн байна. Shrimp. Галапс гоё. Энэ Вау, энэ ч гоё. Далаагаас барьсан те. Энэ бүр хаан халуун байна. Энэ ч гоё. Энэ бүх далайн гаралтай юмнуудаа иддэг соус байна. Тэгээ энэ соус нь болохоор халуун ногоотой исгэлэн тийм соус байна. Лемон грасстай байгаа. Лемон грасс гэхдээ чилитэй. Ногоон чили юм ааш. Ногоон чили юм шиг байна. Ай гоё юм байна. Тэгээ энэ ч бас өөр юм авсан. Энэ юу вэ гэхээр Oyster, oyster omelet гэсэн үү? oyster өндөгтэй. Thank you. Thank you. Fried rice. За энэ яасан зарснаас нь deep fried далайн tea bass. А тий B A double S гэх тийм загас. Бид хоёрын sea bass-ыг Турк гэж амар үнэтэй авч ирсэн тий. 100 мянгаар. 150 мянга. Энэ загас нь юу юм? Deep fry хийрнэ honeyтэй юм шиг байна. Чихэрлэг байна. Тий айгуу гоё. Fish sauce-тай Fish sauce-тай хийрнэ deep fry. Хоол нь бол жинхэнэ үйлчлэгээ гэдэг шиг хурдан гэж амар гоё юм да. мундаг амар мундаг хурдан байна. За энэ аавын сонгосон хоолыг үзье. Хоолой хоол байна. Тийм ээ нөө. Өндөгтэй oyster далайн хоолны амт нь жоохон хурц эмзэг байдаг хүмүүс бол одоо юу гэдэг шарж марц юм бол илүү дээрээ. А яг сонирхдаг хүмүүс нь бол жигнэд идүүд илүү дээрээ. Тэгээ энийг болохоор энэ өндөгтэй бясааг болохоор чили соус идэх хэрэгтэй юм шиг. Энэ гоё амттай юм шүү дээ. Амар гоё. Тийм ээ. Энэ будаатай айгуу гоё зөгч чинь тий. Загсан ч гоё. Соустай үнэхээр гоё зөгтэй байна. Бид нэр ийм гоё загас дандаа иддэг юм чи арьсан гоё яхаас яах вэ тий? За ингэдэг мэлгүй. Энэ дондоор нь За, ингэ краб барьж авах хэрэгтэй. Аа, ингээд дондоор нь хоёр хийсэн аа. Тэгээд энэ мах. Хамгийн гол нь гуйндаад байт. Тий. Бид нар бол энэ юуг нь идэж чадахгүй бах. Тархийг идэж чадахгүй бах. Тэгээ одоо ингээ гарч иж байгаа энэ ингээд татж байгаа зүйл хийсэн байгаа шүү дээ. Энэ махнууд нь хамгийн чухал мах. Батхан хүрээд идэх юм. Их юм болдгоо. Чамайг идэндээ. Энэ халуун ногоотын юм дөрүүл бас гоё гэж магадгүй. Хавчны мах гэж юу юм бэ чинь? Загасны мах дээр төстэй. Гэхдээ нэг юм юу биш. Арай загасны мах яг загас амтлагтай шиг хүчтэй. Энэ загас амтлаггүй. Гэхдээ яг бүх юм нь мэдрэмж нь яг загас шиг тийм байдаг. Тий. Нөгөө нэг юм crab юм stick байдаг штэ яантай. Яг л тэр л амтагдчихэв. Чамд оо. Тий. Sushi мүсийн хийдэг юм урт урт stick нүүд байдаг штэ. За. Ингээ бид нар хоолоо идэх те. Цаг хугацаар бүх юм амсуулч та. Баярлалаа. Bye bye. Шинэ ороод орчих. Нэ нэ. Нэ нэ нэ. Сая ингээд бүх юм оруулаад идээд тэгээд 2200 болж тий. 2200 чи 220 мянга. Бид нэр дөрвөлээ ороод нэг ресторанд ороод идэхэд 400 мянга болдог. Энд чи seafood идээд дахиад ихэд 200 болж байна. Баярлалаа. Сая ээж бид дөрөвдөө сайхан болчлоо. Одоо би массажинд харин орох уу яхаа бодож байна. Ямар ч гэсэн бид дөрөв массажинд орё гэсэн бодолтой байна. Аялж байгаа юм чинь мөнгөндөө гороогоод яхаа хайцсан жоохон мөнгө үрцгээ те.